안녕하세요, 여러분. За, өнөөдөр бол 6 сарын 6. Миний бүтэн нэг жил бэлдсэний үр дүн өнөөдөр гарах гэж байна. Өнөөдөр SAT-ийн шалгалттай. Let's go. Ингээд нэлээд олон school-үүд, сургуулиуд байсан байхгүй юу? Тэгээ би жоохон түлхүүрээ жоохон нэлээд орой бүртгүүлсэн учраас ер нь бол суудлын амар дүүрсэн байсан. Тэгээ би хамгийн боломж, хамгийн ойрхон юм гээд эмпати илүү эмпати яаж унших нь бол мэдэхгүй юм ч тэр сургууль бүртгүүлсэн, одоо тэгээд тийш явах гэж байна. 8-аас шалгалт нь эхэлнэ. Тэгээд одоо 7:16 болж байсан, сая гарахад ам шийдэн байгаа. Тэгээд одоо явах гэж байна. Маш их сандралцтай байна. Учир нь бол амар том шалгалт. Тийм. Гэхдээ яг уу хараад байхаар би ч бол одоо төгсөө Солонгос явах сонирхолтой байгаа байхгүй юу. Тэгээ ер нь хараад байхаар Солонгосын сургуулиуд энэ элсэлтийн ерөнхий шалгалт одоо энэ чинь бас нэг ёсны ээ штэ. Шаарддаггүй гэсэн л дээ. Гэхдээ би одоо нэгэнд ингэж их хүч хөдөлмөр бэлдсэн юм чи одоо ингээд үр дүнгээ харах гэж байна. Яна яна. Тэгээ амжилт хүсээрэй хүмүүсээ. Аа, тэгээд бас хэрвээ намайг үздэг, биш хоёрыг үздэг бас SAT өгч байгаа хүүхдүүд, бэлдэж байгаа ч юм уу хүүхдүүд байвал амжилт хүсье. За, хоёулаа яаж явах вэ? Ер нь хаана яваад тэр эмпати нь? Та мэдэх юм уу? Мэдэхгүй байна те. Тэгэхээр Google Map үзэж байна л гэсэн үг. За, 안녕하세요, 여러분. 인지는 эмпати school дээр ирсэн. Я. Амгалан станцын хажууд байдаг сургууль юм байна. Амар сүртэй их түгжрэл мүгжрэх юм бол гэсэн чинь бас гайгүй байлаа. Гэхдээ та бүтэн цэнэглэсэн штэ. Өчигдөр шөнө цэнэглээд хоноо штэ. Тэгсэн тийм бүтэн цэнэгтэй хоёр. Энийг яаж явах цаг гар мар. Ийм сургууль байдаг юм байна. Хийлийн гээл дээр байгаа юм шиг ордог сургууль биш штэ. Нийслэл ерөнхий боловсрол Улаанбаатарын Эмпати сургууль гинэ. За, 안녕하세요, 여러분. Би шалгалтаа өгөөд дууссан. Одоо явж байна. Одоо бид нар Одоо шинэ Монголынхаа шалгалтанд бүртгүүлэх гээд тэгээд явж байна. Yes. Тэгээд өнөө тэгээд Зэндэг гомон гэхээр явна. Анаштай SAT өгсөн гээд тэгээд гай шалгалтаа сайн өгсөн гээд Жантайгаа бид тэр явж байна. Манай анаад гоё 1300-аас дээш авахад туслаад лайк болоо subscribe. Ер нь бол амар бол биш юм билээ. Мэдэхгүй. Нэг ингээд Blue Book гээд бэлддэг хүмүүс нь бол мэдэх байх. Ингээд Blue Book гэх нэг юм сайт байдгийн. Ер нь бол тэрийг автаа тэгэл ерөөсөө тэрнээс нь шалгалтыг оруулаад тэр нь тэгэл модуль 1 2 англи хэлнэ тэнгүүтээ манай улс сурлаад математик дахиад модуль 1 2 гэл бол компьютер дээр. Эсвэл таблет дээр хийж болно. За, 안녕하세요, 여러분. За, бид нар Шинэ Монгол Кусейн гээд төгсөрийн тэр цаад талд нь болохоор тэр коллеж юм шиг байл. Төөг болохоор коллежид нь орох гээд бэлтэж байгаа. Тэгээд сургуультаа дуусгасан. Одоо ер нь шалгалт нь шалгалт чинь хэзээ хэлээ төөгээ. Шалгалт чинь хэзээ лээ? 6 сарын 19. 19 гинэ. Дараа 7 хоногт шалгалт өгнө. Yes. Тэгээд одоо бид нар нэг юм авч идэхгүй бид нар бүр маш их өлсөж байна. Тэгээд бид нар GS 25 ороод ирлээ. Бэргээ. Би 진짜 오래. Мэ мэ үгүй мэ үгүй. Тэгээд би та нарт шинэ Монгол ямар байдгийг харуулцгаая. Oh my God. Аливаа зүйл бол гол чухал. Сайн байлаа. Баярлалаа. Мм. Давхрын мэдээлэл юм. Давхар болгонд ийм мэдээлэл тийм шүү дээ. Тэгээ энэ талаа юм шаттай юм байна. Тэгсэн нэг шиг ингээд мангууд механик инженеринг гэдэг ийм хуваарьтай хувиараа ингээд хийсэн бол ингээд тавьчихдаг юм шиг шүү дээ. Нэг би хэдэн давхар юм бэ? 5 6 7 8 давхар. Барилга архитектурын тэнхимтэй байна. Монгол Тэгсэн эндээ ийм том тэнхимтэй. Тэгээ сонирхолтой тэнхимийн дахин шат энд ярьж тэгээд ийм автаа бол ингэж харагдаж байна. Энэ одоо хаана яваа? Аа хамар. Бид нар Сила руу явж байна. Энэ хүн агаыг үнэнч байна. Га тогтлол явж байна. Одоо нам тоохгүй шүү дээ. Одоо харах уу та нар. Мэрги. Таны хүртлээ. Таны хүртэл. Оо за. Хоёр талаас нь хүртэл. Наас ингээ намайг заримдаа тоодоггүй, тэгээ заримдаа ингээ тоогоод байгаа. Бүсээрээ бол юусоо тоохгүй гэж байхгүй. Аа өдөх аймар дуртай. Тэгэхээр за Сила центр, Селесия центрийн орох гэж байна. Селесия центр. Хотын төвд амьдарснаас хойш ер нь ийм юм хараагүй. Хамгийн сүүлд нэг Тугийн найзын очихдоо харсан чаар ийм юм харагдсан байт. Тэгээд вау гээл тэгсэн чинь энд нэг аймар гоё юм байгаа гинэ. Зазамёны гоё газар нээгдсэн гинэ. Тэгээд тийш орж хэдүүлээ гоё юм идцгээе. Харис багут гинэ. Terra Terminal гэж байна. Йоо. Аймар гоё дэлгүүр байгаад.. Nike. North Face. Тэнд Интер ном байна. Тэр мэрэгнүүшкэ гүйж. Э. Дахиад нэг цахилгаан шатар гарах гэж байна. Ээж ёо, энэ цахилгаан шатанд эвгүй юм уу, эсвэл би ингээ ойрд яваагүй болохоор аймар эвгүй санагдав. Унах гээд юм. Оо, Daiso байдаг юм шүү дээ. Pace. За, бидний орох гэж байгаа газар бол энэ байна. Биш, энэ биш үү? Хай noodles гэдэг газар орох гэж байна. Анх удаагаа жүжигч байгаа, би ч гэсэн яг ямар хамттай юм мэдэхгүй. Тийм болохоор хэдүүлээ хамтдаа ер нь явах уу гэдг нь гарцгаая. 짜장면, 짬뽕, 탕수육, 탕수육. Хэдүүлээ Daiso ойрд ороогүйнийх орж харъя. Daiso-д бол нээрээ юу ч байдаг гоё дэлгүүр шүү дээ. Би эндээс нэг Солонгос тахад нэг сэнс авч байгаад амьдаас илүү хайрласан тэр сэнсээ Японд явж байгаад ветеран малд малга болгосон байдаг юм. Йоо, энэ юм хөөрхөн авчрууд вэ? Энэ өвстэй болт байсан юм шүү дээ. Энд бас хөөрхөн авчрууд байна. Энэ нэмэг бол эм бол гоё л. Минисо бодвол хамаагүй гоё гэж би боддог Daiso-г. Гэхдээ Минисо ч гэсэндээ чүүлтэй. Аа? За ямар ч Daiso-г бол ингээ үзчихдэг юм байж тэгээ би ямар ч гоё гоё монго авчаад тэгээд ер нь уулзъя. За. Энэ нөгөө нэг одоо юу юм бэ? Эвертосгээ сонгоод энэ ингээ гоймонгоо заяа ингээ гоймонгоо энэ ингээ noodle rice гинэ. Энэ болохоор яг ингээд үндсэн нэрийн хоолнууд юм байсан. Тэгээд энэ ингээд үндсэнжсэн гэснийг ингээд өөр нэмэлтээр оруулах зүйлс тэгээд ингээд ундаа ингээд гэх мэтчилэн. Тэгээд ингээд төлөөд карт уншуулад тэгээд ингээ оронгуут ингээд ийм одоо энэ ийм дугаар ингээд өгөх юм байна. Тэгээд тэр дугаараар чи ингээд захилга ирээд тэгээд хоол иддэг юм байна. Иймэрхүү. Гоё удаан ингээ аягүй гоё. Яг Солонгост ирсэн юм шиг санагдчих. Тэгээд үгүй. Ялчаа Солонгост байхдаа шиг аймар гоё том. Тэгээ Солонгос шүү дээ. Тийм зантайгаа минь захиалгатай шүү дээ. Нэг том төмөр сав тэр байж шүү дээ. Тэрнгээр тэр шиг шүү дээ яг шүү. Яг тийм борц тийм. Чи юу сая юу ч ярьж байгаа юм. Мэдэхгүй. Тог одоо ингээд кассаны шалгалт өгөөд тэгээ би Төгийг тэнцээд орчвол би бас шилжинэ гэж бодсон байгаа. Төөгийг тэнцээд Төөг явбал би явна, Төөг явахгүй би явахгүй гэсэн шийдвэртэй байгаа байхгүй юу. Тэгээ төөгээ тэнцэх байх гэж би бодсон. Тэгэхээр би бас явах байх. Би улсын сургууль руу шилжинэ гэж бодсон байгаа 12-оо. Тэгээд 12-оо төгсөөд Солонгосын их сургуулиуд apply-даад чадвал бас өөр сургуулиуд бас apply дах юм, өөр улсын сургуулиуд. Солонгосоо. Тэгээд гэхдээ дээд нь Солонгос лайван. Тэгээд SAT-ийн оноо авсан. Одоо TOEFL 140 байна. Тэгээд IELTS-аа дундаас нь аваад за тэгээд ийм л байна. Амьдрал бол ийм л байна. Жантайгаа идэгч байна шүү дээ хүмүүсээ. Дэлгүүрийн нэг муу жантайгаа маань биш, яг гоё жантайгаа идэгч юм. Тийм, Солонгос. Яаж мэдж байгаа вэ гэвэл тэр За тэгээд нэг спойлер гэж хэлэхэд одоо удахгүй аймар гоё аялын влог авах байх. Бид нар гоё газар руу явна. Энэ удаад та нарын төсөөлөөгүй газар руу. Гэхдээ аймар томоор төсөөлөх хэрэггүй шүү та нар за. А одоо нэг ингээд YouTube нар чинь шүү дээ. YouTuber нар чинь өөрсдийнхөө нэг тийм хуучин бичлэгийнхээ нэг remake хийгээд сууж байдаг шүү дээ. Тиймэрхүү юм шиг юм байна. What do you mean by that? Бэс шохын За ямар ч хэд хэдэн аялын бичлэг орох байх заа юу. Тийм, тэгээд Яа, энэ зун нь шүү дээ. Ганэ тоо нэлээ завгүй л байна. Энэ зун ер нь айгүй аялаа завгүй байна гэж. Тийм. Гэхдээ за мэдэхгүй байна. Ямар ч тач ингээд виз өгөх гэж байгаа. Тийм, тэгээд виз гарчвал тэгээд явнаа л гэсэн. Тийм, тэгээд Бонжо монами. Ер нь энэ зун айгүй их аялна гэсэн ээж тийм төлөвлөгөөтэй байгаа. Бонжо Тэгээд ч гэсэн ер нь бүтээсэй гээд айгүй залбирж байгаа. Тэгээд бүтчихвэл тэгээд аймар гоё газар руу гоё гоё бичлэг оруулах болно. Та нар subscribe дарах юм бол тэгээд бид нар улам гоё бичлэг хийхийг хичээх болно. Тэгээд бид нар ашигтай, та нарт ашигтай заяа. Аль алиндаа ашигтай учраас аль алигаа сайхан дэмжье. За тэгээд гоймон гарахаар уулзацгаая хүмүүсээ. Bye bye. Яг та нар мас гэж хэлээд нэг минутын дараа хоол хүрээд ирлээ шүү дээ. За ингэж харагдаж байна. Яг зантай гоймон дэлгүүрийн зантай гоймон бодвол гурван зантай гоймон, тэгээд нэг юм халуун ногоотой тэр юу лээ? Сая тэр нэрийг нь уншсан даа. Тэр гоймон тэгээд аймар гоё харагдсан. Хамгийн сүүлд Солонгост байхдаа яг иймэрхүү ингээд ийм захиалахаар идчихсэн. Тэгээд за сая энэ гоймон ирлээ. Аймар том юм. Галзуу. За тэгээд сайн хооллоорой хүмүүсээ. Үу хайцсан. Хөөе дүүгээ аваарай. За өнөөдөр бол нэг юм өнгөрлөө хүмүүс. Сая ээж Дайсоогоос юм сарвч аваад тэгээд би ингэ тийм үзэж. За гээд өнөөдрийн бид нартай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Баярлалаа. Бид нар гэрийнхаа хажуу талын байрын тоглоом дээр ингээл байж байна даа. 안녕하세요 여러분. 오늘은 бол өдөр сайн өдөр. Би. Сүдээ аслуулах гээд явж байна. Yes. Гадаа бүрхэг гэхдээ гоё байна. Манай шүдний эмнэлэг та нар бол харж ирсэн лах одоо метро молыг өнгөрөөд цааш яваад байдаг. За 안녕하세요 여러분. 인지는 휴대 янзлуулчлаа. Тэгээ буцаж байна. Манай 12-ын төгсөлтийн баяр болж байна. За, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт эцэг эхчүүд, эрдэмт багш нар, за мөн түүчээлэгч сурагчид, тэдний гэр бүлийнхэн. Нэг, хоёрын, гурван. За, сая 12-ын төгсөлтөн дээр очицоод одоо гэртээ орж ирж. Matcha gelato strawberry..